Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Захимж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаартаа Монгол хүүхдүүдийг өсөглөн өндөр байгаасаа гэсэн үднээс хүүхдийн өсөлт хөгжил гэсэн сэдвийг онцноо хүргэж байна. Өнөөдрийн дугаарт маань нийслэлийн Сонгон архан дүүргийн 112 дугаар цэцэрлэгийн хүүхдүүд хүрэлцэн ирээд байна. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За өнөөдрийн нэвтрүүлгийг хүлээн авч үзснээрээ та бүхэн маань таны хүүхдийн өсөлт хэвийн төвшөндөө байна уу? Эсвэл хоцрогдолтой байна уу гэдгийг бодоод үнэлэх боломжтой. За энэ нэвтрүүлгээрээ бас мөн хүүхдийн өсөлт хөгжилтөнд нөлөөлж байдаг хамгийн гол зүйлүүдийг та бүхэндээ бас танилцуулан хүргэхээр байгаа. За саяхан хүн амын хоол шимт хичээлийн үндэсний 5 дугаар судалгааны дүн бол тайлан мэдээ гарсан байгаа. За тэгэхээр энэ тайлан мэдээний дүндээ бол монголчууд тэн дундаа хүүхдүүд амин дэмийн хувьд, эрдэсийн хувьд хэр төвшөнд байгаа юм бэ гэдгийг бол мэрэгчлэн гурж одоо бас судалгааны дүн мэдээг танилцуулахар байгаа. За тэгээ үүний дараагаараа бид нар хүүхдүүд маань өдөр тутамдаа ямар хүнсийг хэрэглэх юм бол өндөр болгодог талаар бол бас хүнсний бүтээгдэхүүнүүдийг бас та бүхэндээ танилцуулахар бэлдсэн байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг маань бол үүгээр эхэлж байна. За нэвтрүүлгээ хүлээн авч үзчихгэнэ үү. Захимж хэсэг өгөр эхэлж байна. За энэ хэсгээрээ та бүхэн маань таны хүүхдийн өндөр болоод булчингийн хөгжил наснаас хамаарат хэр хэмжээнд одоо хөгжлийн хувьд бол явж байна гэдгийг бол мэдэх боломжтой гэсэн үг. Ер нь бол хүүхдийн өсөлт хөгжилтийг үнэлэхдээ 0-оос 2 нас, 2-оос 5 нас, за 5-аас 19 нас гэсэн ангиллаар бол үнэлж үздэг. За тэгэхээр өнөөдрийн бидний нэвтрүүлэгтээ онцолж байгаа нь бол цэцэрлэгийн нас буюу 2-оос 5 насны хүүхдүүдийг илүү төлхөө онцолж бас мэдээлэл бэлтгэн хүргэж байгаа. За тэгэхээр бол хүүхдийн өндрийг хүүхдийн өсөлт хөгжилт гэдгийг ойлгохын тулд хүүхдийн өндөр нь ямар байна? За дээрэс нь жин ямар байна гэдэг дээр бол тулгуурлаж хүүхдийн өсөлт хөгжилтийг бол үнэлдэг байгаа. За тэгэхээр энэ үнэлгээг бол хийхийн тулд бол энэ хүүхдийн өсөлтийн стандарт гэж зүйл байдаг. Энийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 10-аас 15 жилийн одоо интервалтайгаар тодорхой хэмжээний судалгаа хийж хүүхдүүдийн ер нь өсөлт хөгжилт ямар байна гэдгийг үнэлж бол гаргаж ирдэг ийм үзүүлэлт байгаа. За тэгэхээр энийг бол манай үзэгчд маань харж байгаа баг. За ингийн тулд бол хөвгүүд нэг өөр байдаг, охтууд нэг өөр байдаг, харьцангуй өөр байдаг гэсэн үг. За дээрэс нь бол насны хувьд өсөлтийн хувьд бол харьцангуй өөр байдаг. За 2-оос 3 наснд бол жишээлбэл хөвгүүдийн өндөр бол 87-аас 96 см байхыг нормал гэж үздэг бол охтуудынхыг бол 85-аас 95-ийн хооронд бол байх нь бол нормалаа гэж үздэг. За тэгэхээр өнөөдрийн бол цэцэрлэгийн хүүхдүүд дээр бас тодорхой хэмжээний онцлоод хэдий өнөөдрийн хүүхдүүд маань бол 5-аас 6 настай хүүхдүүд байж байгаа. За тэгэхээр бол 5-аас 6 настай хүүхдүүдийн бол өндрийн хувьд бол хөвгүүд бол 110-аас 120 см-ийн хооронд. За охтууд бол 109-өөс 115 см-ийн хооронд байхыг ер нь бол нормалны үзүүлэлттэй гэж үзнэ гэсэн үг. За энэтэй харьцуулаад бол энэ гарч байгаа самбар дээрх тоон үзүүлэлт жингийн бол бас манай үзэгчд нь харах бүр боломжтой. За тэгэхээр бол өнөөдрийн нэвтрүүлэгтээ бид нар гол нь хүүхдийн нормалны үзүүлэлттэй байх, за цаашлаад өсөглөн байхад юу чухал юм бэ гэдгийг илүү онцолж байгаа. За тэгэхээр энэ цэцэрлэгийнхаа 2 хүүхдийг одоо бид хэдүүлээ хэмжиж үзье. Тэгэхээр өсөлтийн хувьд бол ямар байна гэдгийг одоо энэ өсөлтийн стандартаар бол хэдүүлээ үзчихье. За ингээд хүүхдүүдээ өсөлтийн стандартаар хэмжилтүүдийг хийцгээе хүүхдүүдийнхаа. За сайн байна уу? За. Нэрийг хэн гэдэг вэ? Мөнгөчин. За мөнгөчин хоёлаа агаан чиний өндрийг хэмжиж үзье. За мөнгөчин нас хэдтэй вэ? 5 настай юу? За мөнгөчин маань болохоор одоо яг энэ 112 дугаар цэцэрлэгийн уран хөдөлгөөнд гимнастикийн найз багийн одоо гишүүн хүүхэд байгаа. За тэгэхээр хэдүүлээ. За энэ хэмжилтийг хийхэд бол хөвгүүд охтуудаар арай өөр байдаг гэж үзсэн тийм ээ. За тэгэхээр бол мөнгөчингийн маань болохоор за өндөрөөр нь аваад үзэхэд бол 115 см-ээр байж гин гэсэн. 5-аас 6 настай хүүхдийн нормалны үзүүлэлтийг одоо энэ дээр харахад бол 5-аас 6 настай охин хүүхэд 110-аас 115-ийн хооронд байх юм бол нормалны үзүүлэлттэй гэж үзнэ гэсэн. За одоо нэг хөвгүүн дээр очиж байна. За баярлалаа. Өндөрөөр болоорой. За. За сайн уу? Сайн. Хэн билээ? Хангард. Хангард уу. За хангардыг хоёлаа үзье. За хангард хэдэн настай вэ? 5. За 5 настай. За хөвгүүд дээр ингээ үзье. За муу хангард болохоор 116 дээр бол байж гин гэсэн. За тэгэхээр бол хөвгүүдийн хувьд бол 5-аас 6 настай хүүхдүүд одоо 110-аас 100
20 см байх юм бол хөвгүүдийн хувьд бол нормалны өндөртэй өсөлттэй байна гэж үздэг. За тэгэхээр энэ өсөлтийг бол одоо энэ аюун дээр харж байгаагаар жингийн хувьд бол 18.3-аас 20.5 кг байх юм бол энэ хүүхэд өсөлтийн болоод одоо жингийн хувьд бол яг нормалны үзүүлэлттэй байна гэж үнэлнэ гэсэн үг. За баярлалаа хангардаа. Өндөр болоорой за. За. За бид нар бас нийслэлийн сонгон архын дүүргийн 112 дугаар цэцэрлэгийн уран хөдөлгөөнд гимнастикийн багийн хүүхдүүд дээр бас хэмжилт хийсэн байгаа. Энэ хүүхдүүд маань 10 дугаар сарад эрс байх үеийн жин өндөр болон одоо яг энэ 4 дугаар сарын үед буюу 6 сарын хугацаанд хэрхэн яаж өндөр болсон хөдөлгөөнд дасгал хөдөлгөөн хийгээд хэрхэн яаж бас өндөр болсон талаар бол бас хүүхдүүдээрээ сурвалжлага бид нар бэлдсэн байгаа. За тэгэхээр ингээд сурвалжлагыг хүлээн авч үзэж байна. Бага насны хүүхдүүд уран хөдөлгөөнд гимнастикаар хичээлснээр хүн өөрөө төлөвшин бий болсон цагаас хойш дэсвэр, хатуужил, тэнцвэр, хурд хүч, авалт самбаа гэдэг юм хүнд бол заашгүй байх хэрэгтэй. Тэрийгэ зэрэг хөгжүүлж чадсанараа даваа талтай. Яг энэ уран хөдөлгөөнд гимнастикаар хичээлдэг хүүхдүүдэд биеийн өсөлт 9 сараас хойш бусад хүүхдүүдтэй харьцуулахад ер нь өсөлт нь ямар шүү? Маш их ялгаатай. Яг тэгвэл 9 сарын 1-нд орж ирж ирсэн хүүхд одоо 9 сарын 1-нд ч гэж 10 сараас эхлээд сорил биеийн судалгааг авснаар одоо энэ гимнастикт орсон хүүхдүүдийн өсөлтийг харьцуулан харахад бол хүнд байх дэсвэр төвчээд хатуужил ерөөсөө тэр хүний бие организм байх таван чанарыг бол хүүхэд маш их сайн эзэмссэн байдаг. Жишээ нь хэд хүүхдийн яг энэ уран хөдөлгөөнд гимнастикаар хичээлснээр нэг дахин буюу 2 дахин хүүхдийн өндөр жин нэмэгдсэн байна. Нийслэлийн сонгон архын дүүргийн 112 дугаар цэцэрлэгийн өнөөдрийн одоо манай нэвтрүүлэгт оролцож байгаа хүүхдүүд маань тэнд дундаа хөдөлгөөнд гимнастикийн хүүхдүүд өнгөрсөн оны 10 сард анхнд бол хэмжилтээ хийлгэсэн. Тэгээд мөн энэ бичлэг нэвтрүүлэг эхлэхээс өмнө бичлэгүүдээ хэмжилтүүдээ хийлгэсэн. Ингээд 6 сарын хугацаанд хэрхэн өсөлт нь явагдсан бэ гэхээр өндрийн хувьд бол 2-оос 7 см өссөн байгаа энэ хүүхдүүд. За жингийн хувьд болохоор 300 грамаас 3 кг-ийн хооронд жингийн хувьд бол өссөн байгаа. Тэгэхээр энэ өсөлт бол арцсангуй бол одоо нормал өсөлтийн одоо хэвийн өсөлтийн хэмжээнээс бол маш сайн өсөлт бол харагдаж байгаа юм дүр зураг гарч байна. Тэгэхээр бол хүүхэд бол дасгал хөдөлгөөн байнгын тогтмол хийсэх нь хүүхдийн өсөлтөнд хамгийн чухал зүйл бол энэ байдаг юм аа. Хүүхэд гэдэг бол яг тэр наснд нь хөдөлгөөн хамгийн их хэрэгтэй байдаг энэ үе. Ерөөсөө хөдөлгөөн гэдэг бол амьдралын мөн чанар. Тэгээ хөдөлгөөний хомсдуулаад хязгаарлаад ахаар бол хүүхдийн өсөл төгжөлт зогсоод тэр үетэйхэл эрүүл мэнд амь насанд нь хүртэл аюултай ийм нөлөөтэй байдаг. Тийм учраас яг хүүхдийн хөгжилтөнд таарсан ийм хөдөлгөөнийг хийлгэж явах хэрэгтэй. Үүнээс бол хүүхдийн хөгжил гэдэг нь өөрийнхөө физиологийн хэмжээр бас өөрөө хөгжөхдөө насанд хүртэл одоо төрсөн яраа хүүхдээс насанд хүртлээр бас өөр өөрийн өвөрмөц онцлогтойгоор явна. Жишээлбэл одоо 1-ээс 0-оос 3 насны хооронд бол хүүхдийн хөгжлийн хамгийн эрчимтэй үе явж идэг. Тэгээд 4-өөс 6 наснд араа удаашраад ахаад 7-оос одоо 11 наснд ахаад эрчимдээд дахиад 2-3 жил жоохон буураад тэгээ 10 одоо 2-3 наснаас ахаад эрчимжсээр яваад том хүнтэй адил болдог юм зүй тогтолтой. Тэгэхээр энэ хөгжлийн зүй тогтолт нь тааруулсан дасгал хөдөлгөөнийг хийж явах хэрэгтэй. Энэ үүднээс биеийн тамир спорт гэдэг нь ерөнхийдөө одоо 3 төрөл хуваагддаг: хүчний, хурдны, дэсвэрийн гэдэг.
энэ үе болгон өөр өөрийн гэсэн өөр мөц онцлогтой. Жишээлбэл хүүхдийн хөгжил одоо яг өсвөр нас эхлээд ирж байгаа үед бол хүүхд хөгжил нь өндөр нарийнхан болж хувирдаг. Энэ өөрийн онцлог өндөрөөшөө өсөд өргөөшөө баг өөрөөр хэлбэл жим баг хурааж яана гэсэн үг. Жим багтай байна гэсэн. Дараагийн хөгжлийн нас болоод яг ингээд шилжилтийн үедээ эд идэвхтэй ороод ирж байгаа тохиолдолд бол өндөрөөс өсөлт нь харьцангуй удаашраад жин нэмэгддэг энэ үе. Энэ үедээ энэ хөгжил явсаар яг том хүнийхтэй ижил болдог юм онцлогтой. Тэгэхээр энэ онцлогоос нь харгалзаж хүмүүсийг хүүхдийг дасгал хөдөлгөөнөөр хичээллүүлэх асуудлыг анхаарах хэрэгтэй. Ерөнхийдөө бол биологийн хөгжлийн хуулиар бол одоо өсөлт хөгжилт гэдэг зүйлийг авч үзэхдээ голцоо бие ялдрын хөгжлийн өсөлтөөр нь авч үзнэ. Тэгээ ер нь 25 хүртэл бие ялдрын хөгжлийн өсөлт бол ерөнхийдөө дээд зэгтээ хурж том хүнийхтэй адилхан болно гэж үздэг. Тэгэхдээ 25 наснаас хойш зориудын бас дасгал сургуультаар баг зэрэг өсгөж хөгжүүлэх юм бүрэн бололцоотой. Тэгэхээр одоо яг энэ хэсэгтээ өсөлтөнд нөлөөлдөг зүйлүүдийг би та бүхэнд танилцуулах гэж байна. За тэгээ өсөлтөнд бол ганцхан зүйл нөлөөлөхгүй нэлээд хэдэн зүйлүүд байж байгаа. За тэгэхээр энэ тоглоомыг бол манай үзэгчд бол маш сайн мэдж байгаа. За тэгэхээр бол матрошка тийм ээ. Одоо матрошка бол багасаа ингээд том болоод явдаг. Тэгэхээр энэ матрошка одоо дэлгэгдэх болгонд нэг үрдэл хүүхдийн өсөлтөнд хүний өсөлтөнд нөлөөлж идэг чухал зүйлүүд бол одоо задраад явах юм байна. За тэгэхээр хамгийн ихнийхээ чухал зүйлийг би бас задлая. За тэгэхээр энэ бол юу байх нэ хэдүүлээ харцгаая. За энийг өсөлтийн даавар гэдэг зүйл гарч ирж байна. За тэгэхээр бол өсөлтийн даавар тэгэхээр ер нь бол хүүхдийн өсөлтөнд хамгийн чухал анхдагч одоо чухал нөлөө одоо зүйл гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. За тэгэхээр өсөлтийн даавар яаж нөлөөлөөд яагаад ер нь өсөлтийн даавар хамгийн чухал байдаг юм бэ гэдгийг бол бас тайлбарлаж өгье. За өсөлтийн даавар ер нь хаана одоо ялгардаг вэ гэхээр хүний тархинд ялгарч байгаа. Тэгэхээр хүнийг өндөр болгодог зүйл бол тархинд байх нь байна. За тэр дундаа тархиныхаа аль хэсгтээс ялгардаг вэ гэдгийг бас та бүхэнд одоо үзүүлье. За ингээд энэ үзүүлэмг маань хэдүүлээ харъя. За ингээд энэ бол одоо зүслэг хийлээ. Зүслэг хийнгүүд энэ бидний их тархи байж байна. За их тархины энд байж байгаа өнчин тархи гэж хэсэг байгаа. За ингээд аваад явах юм бол маш жижиг хэмжээтэй одоо энэ хэсэг байж байгаа. Өнчин тархи гэж. За тэгэхээр энэ өнчин тархинаас биднийг өндөр болгодог даавар буюу өсөлтийн даавар ялгарч яадаг байна. За тэгэхээр өсөлтийн даавар маань яаж үйлчлдэг талаар хэдүүлээ энэ самбар дээр мэдээлэл харъя. За тэгэхээр энэ түрүүний хэлсэн жижиг дээдхийн хэсэг бол бидний одоо тархинд байж байгаа өнчин тархины хэсэг байна. За өнчин тархины хэсгээс өсөлтийн даавар маань ялгарлаа. Ялгарнгуудаа шууд өндөр болгочихгүй. Энэ бол илгэнд очиж яваад. Тэгэхээр илгэнд бол IGF буюу одоо инсулин төст одоо инсулин төст өсөлтийн фактор гэж байдаг. За тэгэхээр энэ хамгийн гол нь биднийг өндөр болгодог үйлдэлийг нэг өөрөлдвөл өсөлтийн дааврын нөлөөгөөр илгэнд энэ одоо фактор нийлэгчдэг. За тэгэхээр энэ факторын нөлөөгөөр бид нэр яс маань урт болж том болж яадаг байх нь байна. Ганцхан яс гэлтгүй булчингийн хөгжлөд булчингийн хөгжил суухад бас энэ одоо фактор чухал нөлөөтэй байж яадаг байх нь. Тэгэхээр энэ циклэр бол одоо өсөлтийн даавар бол одоо тодорхой хэмжээний хүнийг өндөр болгох булчин суулгах үйл явцад нөлөөлж яадаг байна. Энгийн физиологиор бол. За тэгвэл өсөлтийн даавар сайн ялгархад юу нөлөөлдөг вэ гэдэг нь одоо хамгийн чухал зүйл байна. Тэгэхээр энд бол хамгийн гол юм бол хүүхдийн нойр байдаг. Тэгэхээр нойртой хүүхдийг өглөө одоо эрт босгох. За орой бол 9-өөс 10 цагийн хооронд бол хүүхдүүдийг унтуулсан байх ёстой гэдгийг бол зөвлөмжүүдийг өгдөг. Тэгэхээр энэний учрыг хэдүүлээ тайлбарлая. За тэгэхээр энэ дээр бол нэг юм график харагдаж байна. За тэгэхээр энэ цэнхэр хэсэг бол бидний шөнийг илтгэж байгаа. За шар хэсэг бол бидний өдрийн цагийг илтгэж байгаа. За тэгэхээр энэ өдөр шөнөтэй холбоотойгоор бидний цуснд даавруудын нөлөө ямар байдлаар өрнжээдэг вэ гэдгийг хэдүүлээ тайлбарлаж өгье. За бидний яриад байгаа энэ өсөлтийн даавар гэдэг маань энэ цэнхрээр одоо тэмдэглэсэн байна. За тэгэхээр өсөлтийн даавар хэдийгээр өсөж байна гэхээр 21 цаг буюу 21 цагаас огцон өсөөд дээшээ одоо шөнийн 12 цаг гэхэд бол хамгийн өндөр хэмжээнд хүрсэн байж байгаа байх нэ. За тэгэхээр бол өсөлтийн дааврыг ялгаруулахын тулд бол 21 цагаас унтсан байх хэрэгтэй гэдэг зүйл бол энэ дээрээс
чухал зүйлтэй байдаг. Яагаад гэдэг вэхээр хэрвээ унтахгүй байх юм бол энэ өсөлтийн даавар ялгархгүй, унтахгүй байх юм бол өсөхгүй. Тиймдээ ч одоо зүүрэг гарсан байдаг. Хин унтахгүй байна, тэр өсөхгүй гэж одоо зүүрэг гарсан байдаг. Тэр нь бол энэ даавартай холбоотой байж байдаг байна. Тэгэхээр бол энэ хэсэгтээ та бүхэндээ өсөлтийн даавар нойр хүүхдийн өсөлт хөгжилтөнд ямар чухал нөлөөтэй байдгийг бол тайлбарлаа. Энийг үзсэн эцэг эхчүүд маань хүүхдүүдэд 21, 22 цаг гэхэд бол хүүхдүүдэд унтуулж дадуулаарай. Ингэх юм бол таны хүүхэд өндөр болох нь байна шүү. За ингээд та бүхэн дараагийн хэсэг буюу ярилцлагын хэсгээр одоо хүүхдүүдийн өсөлт хөгжилтөнд одоо эрдэс шимт хичээлийн бодис ямар чухал нөлөөтэй байдгийг бол бид нар ярилцахаар одоо бэлтгэсэн байгаа. Үүний дараагаар дараагийн өсөлтөнд нөлөөлдөг гол зүйлүүдийн талаар мэдээллүүдийг бэлтгэн хүргэж байгаа. Нэвтрүүлэгтэйгээ одоо үргэлжлэн сууж хүлээ авч үзнэ. Захимч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг үгээр эхэлж байна. Өнөөдрийн зочноор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны эрдэм шилжлэгээний ажилтан Инх Мэгэр хүрэлцэн ирээд байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр битүүрийн өнөөдрийн ярилцахаар одоо сэдв бол хоол хүнсний бичил шимт хичээл одоо хүний одоо өсөлт хөгжилтөнд хэрхэн яаж нөлөөлөх талаар бол ярилцахаар байгаа. Тэгэхээр ер нь бол бичил шимт хичээл ер нь өсөлтөнд ер нь яаж нөлөөлдөг юм бэ? За тэгэхээр хүүхдийн штэ тий. Тийм хүүхдүүд. За ер нь хүүхэд вэ, том хүн ч вэ хоногийн хоолоороо заавал одоо 50 гаруй төрлийн үндсэн шимт бодисуудыг авчих хэвээр. За тэгэхээр манай эрүүл мэндийн яамнаас гаргасан одоо энэ сая хамгийн сүүлийнх нь 2017 онд шинжлэгдлээ. Хүүхдийнхаа насны ангиллаар болон одоо бүх одоо насанд хүрэгчид жирэмсэн хөхөөл ахмад наснууд хоногт ямар одоо шимт бодисууд авах шаардлагатай юм бэ гэсэн энэ хоногийн хоолоор гаргасан юм хэмжээ байдаг. Энэ хоолоор авч идэх шаардлагатай амин дэм эрдэс бодисууд хүүхдэд бас нас насаараа ялгаатай байгаа. Дөнгөж одоо 6 хүртэл сартай хүүхд яах ёстой, 6-аас 2 настай хүүхд яаж хооллох ёстой. За тэгээд сургуулийн өмнөх цэцэрлэгийн наснд за сургуулийн хүүхдүүд яаж хооллох ёстой гэсэн энэ яг нэг өөрсдийнх нь одоо бие махбодын тэр яг хөгжиж байгаа өсөлт хөгжилтийнх нь онцлог тохируулсан юм хэмжээнүүд байдаг. Тэгэхээр энэ хэмжээнүүдийг бид нар хоногт авч чадахгүй байгаа гэсэн судалгааны дүнг хамгийн сүүлд 2017 онд бид нар татвар судалгааны хоолт ижлийн үндэсний судалгааны гар энийг одоо гаргасан байгаа. За тэгэхээр Монгол хүүхдүүд одоо яг танаа судалгааны дүнгээр үндэсний хэмжээнд хийсэн судалгааны дүнгээр ямар үзүүлэлт гарч ирв? Дэ амин дэмийн дутал бол 5 хүртэл насны хүүхдүүдийн донд үзэхэд ерөнхийдөө 61% дуталтай гэсэн ийм дүн гарсан. Дэ амин дэмийн дутлын нөөцтэйгээ холбоод үзэхээр бараг 90 гаруй хувь дуталтай нөөц гэдэг хоёр ангиллаар үзэж байгаа. За төмөр дутлыг үзэхээр хүүхдүүдийн дунд 26.6% нөгөө 5 хүртэл насны хүүхдүүдийн төмөр дуталтай. За цус багталтай гэсэн ийм дүн гарсан. За цус багталт нь яг энэ хоол тэжээлийн шалтгаалтай цус багталтыг бид нар төмрийн дутлаар үздэг. Тэгэхээр төмөр дуталтай холбоотой энэ хоол тэжээл хоол тэжээлээр бид нар төмрөөр баялаг хүнс авахгүй байгаатай холбоотой энэ дутал нь 20.7% гэж гарсан тий. За А амин дэмийн дутал бол 20 гаруй дуталтай боловч нөөц нь 61% хүүхдэд бас нөөц багтаа байна. Нөөц ер нь бага байна тий. Тэгэхээр манай ерөнхийдөө үе үеийн энэ судалгаанууд маань яг энэ одоо цус багадал Д амин дэмийн дутал А амин дэмийн дутлыг л үзэж авч байгаа. За Д амин дэмийн дутлыг үзсэн хэлж гисэн. За хүүхдүүд ч тэр жирэмсэн эмэгтэйчүүд насанд хүрэгч ер нь бол шимт хичээл амин дэмийн дуталтай байгаа юм байна. Монголчууд. Ингээд дутал байгаа тэгвэл ер нь ямар эмгэгүүд одоо биднэрт ойрхон байна. За тэгэхээр бид нар яг энэ дутал байгаа бас илүүдлийг бас яриад байгаа хоол тэжээлийн. Тэгэхээр хоол тэжээлийн илүүдэл гэдэг маань болохоор илчлэг нь ихсэн мөртөөсөө яг энэ амин дэм эрдэсийг хангалттай хэмжээгээр авч чадахгүй гээд хоол тэжээлийн хамаарал буюу давхар эмгэг гэдэг байгаа. Тэгэхээр хүн амын дунд за хүүхдүүдийн маань дунд илүүдэлжинд харгалт нь өндөр гараад тэгсэн мөртөө бичил тэжээлийн дутал нь бас давхар гараад байгаа. Тэгэхээр энийг хоол тэжээлийн хамааралт эмгэг гэдэг бүр энэ дэлхийн олон орны судлаач дээр бичсэн байгаа л да. Одоо чихэрлэг бүтээгдэхүүний хэрэглээ тий тэр дундаа хийж өгсөн ундаа за чихэрлэг ундааны хэрэглээ ихсэх тусам яг эсэргээрээ
сүү цагаан эдэний хэрэглээ бүхэн амын дунд буураад хүүхдийн зөв хоолтын асуудал ч. Хүнсэн дээр л бид нар баяжуулсан байдлаар. Тэгэхээр нэгдүгээр ээжийн нөгөө жирэмсэн үедээ ээж маань зөв хооллох хэрэгтэй болж байна. Яа тэгэл ингээд энэ өсөлт хөгжилт ингээд яриад хүүхдтэр яриад явхаар ерөнхийдөө дутуу төрсөмч байдаг юм уу илүүдэл жинтэй гарсан хүүхдүүд дээр саяны миний хэлээд байгаа эрсдлүүд өндөр гараад байгаа. Ялангуяа бас эрэгтэй хүүсээр авч үзвэл эрэгтэй хүүхдүүд дээр өндөр гарч байгаа. Охтуудтай харьцуулахад. Тэгэхээр энийг яах ёстой вэ гэхээр бид нар зөв зөвхөстэй хооллохоос гадна хоол хүнсээ баяжуулна. Тэгэхээр ер нь бидний хоёулангийн яриагаас бол Монгол хүмүүсийн хувьд бүх насныханд ер нь амин дэм бичил одоо шимтжээл эрцийн дутагдал ер нь бол мэдээ. Одоо өндөр түвшинд хүрсэн. За ер нь яг ингээд бид нар хүн амын тунд одоо яг бидний өөрсдөө тодорхойлох чадвартай ч гэдэг одоо А, Д гэсэн төмөр гэсэн энэ шимт бодисуудыг л авч үзлээ. Өшөө цаашаа маш олон төрлийн одоо кальц, цэс, цайр гэж аваад үзэх юм бол бас хүн амын хэдэн хувьд маань тархалт гарах юм тийм. Тэгэхээр одоо ингээд Д кальцыг ярихаар Д кальцтай бодисын солилцооныг бие биенээ дэмжиж явдаг эрдсүүд гэж цэлен, цайр, тэгээд фосфор, магний гэж ярихаар эдгээр ч бүгдээрээ юу ахна бид нар бас хэрэглэх шаардлагатай юм бүтээгдэхүүн. Тэр бол ерөөсөө бид нар бол хоол хүнсэн дээр баяжуулсан одоо энэ амин дэмтэй хоол хүнсээ одоо яг энэ амин дэмийн хувьд болохоор ингээд бид нар дутлаас сэргийлнэ гэхээр хүн амын дунд маань маш өндөр гарчиж байгаа юм. Ер нь төрөх насны эмэгтэйчүүд тий бас энэ 15-аас 49 насны эрэгтэйчүүдийн хувьд ч гэсэн ерөнхийдөө дэм амин дунд хүн амын дунд өндөр гарахаар бид нар бол дэм амин дэмийг одоо хүн амын өргөн эргэлдэг хүнсийг заашгүй одоо дэм дэмээр баяжуулах асуудал тулгарч байгаа. Гэтэл А амин дэмийн хувьд аваад үзэхээр А амин дэмийн хувьд авч үзэхээр нөгөө яг хүүхдүүдийнхаа одоо эмзэг өртөх эрсдэл өндөр энэ бүлгүүдэд А амин дэмийн одоо нөөц баг гараад хүн амынхаа дунд за төдийлөн одоо яг дутлын хувьд баг гарчаад байгаа. Дутал нь тий дутал нь баг боловч А амин дэмийн нөөц баг байна гэсэн ийм л юм гарч байна. Тэгэхээр нөгөө эрдэс бодис болгон дээр бас тусна тохирсон хүн амын дунд тохирсон юм арга хэмжээ авах шаардлагатай гэдэг. За тэгээд бидний ямар ч сан урилгыг хүлээж авч ирээд үндэсний 5 дугаар судалгааны дүн мэдээлэлээс бас хуваалцсан. Танд бол маш их баярлалаа. Тэгээд таны цаашдаа ажил хөдөлмөр судалгааны ажилд өндөр амжилт хүсье. За ярилцлага хэсгээрээ та бүхэн маань үндэсний хэмжээнд хийгдсэн судалгааны дүнгээс монголчууд хэр хэмжээний амин дэм эрдэс бодисын дутагдaltaй байгаа юм бэ гэдэг товч мэдээллийг авсан байх. За ингээд нэвтрүүлэг маань эрүүл амьдрал хэсгээрээ цаашд үргэлжлэж байна. Эрүүл амьдрал хэсэг өгөр эхэлж байна. За өнөөдрийн дугаартаа бол хүүхдийн өсөлт төгсөлтийг бид нэр онцолж байгаа. За тэгэхээр өмнөх хэсгүүд дээр бол хүүхдийн өсөлтөнд хамгийн гол нөлөөлдөг зүйлийг бол бид нэр өсөлтийн даавар гэж тайлбарласан тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бол нэг матрешка задрах болгонд хүүхдэд өсөлтөнд нөлөөлж идэг гол зүйлүүдийн талаар товчхон зөвлөгөө өгөөд явж байгаа. За тэгэхээр эхний хэсэгт бол энэ задарсан матрешканд бол өсөлтийн даавар гарч ирсэн. Тэгэхээр өсөлтийн даавар гэдэг бол хамгийн чухал өсөлтийн даавраа сайн ялгаруулахын тулд хүүхдүүдэд 21 цаг, 22 цаг гэхэд унтуулсан байх нь чухал юм а гэдгийг бол бид нэр зөвлөгөөгөөр өргөсөн. За мөн өсөлтийн дааврыг ялгаруулахын тулд хүүхдийг стресстүүлэхгүй байх хэрэгтэй. Хүүхд стресстгээр бас өсөлтийн дааврын ялгаралт нь буурж өгч яадаг ийм одоо сул талтай гэсэн. За тэгэхээр одоо дараагийн нэг чухал зүйлээ бол задлах гэж байна. За тэгэхээр энэ дотроос юу гарч ирэхээ гэдүүлээ үзцгээе. За энэ бол нойр буюу нойрыг үүсгэж яадаг мелатонин гэж даавар байх нэ. За тэгэхээр хэдүүлээ энэ дээр харъя. Мелатонин даавар яагаад өсөлтөнд чухал нөлөөтэй байдаг юм бэ? Нойр яагаад чухал нөлөөтэй байдаг юм бэ гэхийг энэ өдөр шөнөийг харуулсан энэ графикчсан зураг байж байна. За тэгэхээр энэ бол цэнхэр хэсэг бол одоо шөнийн цагуудыг зааж байна. Шар хэсэг бол өдрийн одоо цагуудыг зааж. За тэгэхээр мелатонин даавар маань энэ улаанаар тэмдэглэсэн байна. За тэгэхээр мелатонин даавар яадаг вэ гэхээр өглөө гэхэд мелатонин дааврын ялгарл бол буурч яадаг. Нэгүгээрдээ өглөө 6 цаг гэхэд ялгарл нь хамгийн доод түвшиндээ бууж байгаа. Тэгэхээр энэ үед хүн босцсон байж ах хэрэгтэй гэсэн. За тэгэхээр яг энэ мелатонин дааврыг бууж авах үед өдрийн одоо ажлын эрч хүчийг одоо байж идэг өдрийн даавар буюу кортизол гэж даавар ялгарч яадаг. Энэ хараар тэмдэглэгдсэн байна. Тэгэхээр энэ мелатонин даавар өглөө бууж хахад кортизол гэдэг даавар өглөө нэмэгдчихэд энэ хоёр даавар бол тэнцвэртэй байдлаар ихсэж багасч одоо нэг зогсуулж яадаг гэсэн. За тэгэхээр мелатонин даавар маань өөрөө ингэж явсаар байгаад мөн орой 21 цаг 22 цаг гэхэд бол ялгарл нь нэмэгдчихэд. Тэгэхээр энэ үед нойр хүрэх одоо хамгийн гол одоо таатай нөхцөл гэсэн.
Тэгэхээр яагаад хүүхдүүдтэй одоо бас нэг зөвлөгөө өгөхөд хүүхдүүдийг унтахаас нь өмнө одоо утас бариулахгүй байх, дэлгэц бариулахгүй байх хамгийн чухал байдаг. Тэгэхээр яадаг вөхөр гэрлийн мэдрэмжээр энэ мелатонин даавар маань ялгарч идэг гэсэн. Тэгэхээр утасаа бариад ингээ хүүхдүүд утас юм уу дэлгэц юм хараад ахаар мелатонин дааврын ялгарл нь буурчдаг гэсэн. Тэгэхээр хүүхд сайн унтаж чадахгүй болох, нойр нь муудах. За цаашлах юм бол энэ муудад ирэхээр өсөлтийн дааврыг дарангуулж эхэлж яадаг ийм механизмтай байх нь. Тэгэхээр бол хүүхдийг 21 цаг 22 цагаас өмнө унтуулаарай гэдгийн шалтгаан бол энэ өсөлтийн даавар чухал байх нь байна. Нойрны мелатонин даавар чухал байх нэ. За тэгвэл одоо дараагийн нэг чухал зүйлийг хэдүүлээ дэлгэцгээе. Энэ юу байдаг вэ гэхээр за энэ шажигхэмжээ тийм ээ. За дараагийн нэг зүйлээ хэдүүлээ гаргая. За тэгэхээр дараагийн зүйл бол дасгал хөдөлгөөн гэж юм гарч ирлээ. За тэгвэл дасгал хөдөлгөөн яагаад чухал байдаг вэ гэхээр дасгал хийх болгонд хүний хүүхдийн тэр тусмаа ясан дээр ачаал өгч яадаг гэсэн. Гүүх болгонд ясан дээр ачаад өгнө, өсрөх болгонд ачаад өгнө. Энэ болгонд өсөлтийн зоон гэж байдаг. Ясан дээр өсөлтийн зоонууд мэдэрч одоо цочирж өгч яадаг. Ингэснээрээ өсөлтийн дааврыг ялгаруулах одоо энэ механизм өөрөөсөө одоо идэвхжиж яадаг гэсэн. Тийм болохоор дасгал хамгийн чухал байна. Саяхан болоод өнгөрсөн сонгоо харахын дүүргийн уран хөдөлгөөнт гимнастикийн аврах шалгаруулах тэмцээнээс 3 дугаар байрыг эзэлсэн. За нийслэлийн аврах шалгаруулах тэмцээнд орох эрхээ авсан сонгоо харахын дүүргийн 112 дугаар цэцэрлэгийн одоо хөдөлгөөнт гимнастикийн найзууд багийн хүүхдүүдийн одоо үзүүлбэрийг сонирхцгоё.
За тэгэхээр бол дасгал хөдөлгөөн бол олон төрлийн дасгал хөдөлгөөн байна. Тэр дундаа хүүхдийн өсөлтийг дэмждэг дасгал хөдөлгөөнүүдийг сая бас манай тодруулга байдлаар мэдээлэл бол хүлээж авсан. За тэгэхээр бол дасгал хөдөлгөөн бол хүүхдийн өсөлтөнд хамгийн чухал нөлөөтэй. Тэн дундаа хүүхдийн бие махбодын хөгжил, за дээрэс нь хорд нөхцөл эднэрч гэдэг юм уу, бие махбодын бол хамгийн чухал нь бол дасгал хөдөлгөөн байж байгаа. За тэгэхээр өсөлт хөгжилтөнд нөлөөлдөг хамгийн гол дараагийн нэг чухал зүйлээ хэлүүлээ. Задлацгаая. За тэгэхээр энэ юу вэ гэхээр за их сони юм гарч. За тэгэхээр бол энэ бол кальц. За тэгэхээр бол хүүхдийг өндөр болоход яс мэдээж томрох хэрэгтэй тийм ээ. Дөрөвний хэлжээс өсөлтийн даавруудын нөлөөгөөр яс маань урт болно, яс маань томорно. Тэхийн тулд кальц гэдэг эрдэс хамгийн чухал шаардлагатай. За тэгэхээр бол хүүхд бол өдөр тутам хүнсэндээ сүм бүтээгдэхүүнийг кальцийг бол кальц авч явах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бол өсөлтийн даавар ялгараад байна. За дээрэс нь кальц авахгүй бол хүүхд өсөхгүй байх нь. За тэгэхээр бол кальц их чухал байна. За энэ дээр бол энийг бол бас кальцаар төсөөлсөн байгаа. За тэгэхээр би та бүхэнд одоо кальц хэрхэн яаж одоо хүний бие махбодыг шимэгдэх талаар бас тайлбарлаж өгнө. За дараагийн нэг зүйлээ үзье. За тэгэхээр энд юу гарч ирэх нь вэ гэхээр за эндээс бол растишка гэдэг бүтээгдэхүүн гараад ирлээ. За энэ ямар учиртай вэ гэхээр өнөөдөр манай нэвтрүүлэг дээр бас хамтран ажиллаж байгаа та бүхэнд энэ растишка гэдэг маань өөрөө кальцийн агуулмжтай ийм бүтээгдэхүүн байгаа. За тэгэхээр энэ ямар учиртай вэ гэхээр энэ бүтээгдэхүүний нэг онцлог бол бас мөн Д аминдимын агуулмжтай ийм одоо бүтээгдэхүүн байгаа. За тэгэхээр Д аминдим яагаад чухал байдаг вэ гэхээр хүүхдийн өсөлтөнд тэн дундаа Д аминдим кальц хоёрын хоорондын өсөлт хөгжилтөнд яаж нөлөөлдөг вэ гэхээр мэдээж түрүү хэллээ. Бид нэр сүүн бүтээгдэхүүн хэрэглэлээ кальц авлаа. Тийм ээ? Кальц аваад байдаг. За тэгтэл сүүн бүтээгдэхүүнээс авсан кальц маань бидний нарийн гидсээр шимэгдээд цуснд орж явах хэрэгтэй. Тэгжээ цаашаа эдэс рүүгээ очиж явах хэрэгтэй. Энэ үүргэнд нь хамгийн гол нь юу оролцдог вэ гэхээр витамин D бэжж кальцтайгаа холбогдчихж нарийн гидс нь одоо цаашаа шимэгдэж орох үүргийг гүйцэтгэж яадаг байх гэсэн. Тэгэхээр D витамин байхгүй байхад сүнс бүтээгдэхүүнээ хэрэглээд байдаг ч гэсэн нэг үрлүүл шимэгдэж чадахгүй гадагшлаад байдаг байх нэ гэсэн үг. Тэгэхээр бол сүнс бүтээгдэхүүн кальц энэний хажууд нь D осолсон бүтээгдэхүүн хамгийн чухал байх нь. Энэ хоёр маань нийллээ одоо нарийн гидсээр маш сайн шимэгдэж өгдөг байх нь байна. Цаашлаад өсөлт хөгжилтөнд энэ хоёрын нөлөө хавсарсан байдлаараа хэрэглэх нь хамгийн чухал байдаг. Тэгэхээр өнөөдрийн бидний бас онцолж байгаа энэ бүтээгдэхүүн бол растишка гэж бүтээгдэхүүн болохоор хүүхдийн кальцийн агуулмжтай дээрээс нь өдөр тутам авж явах нормын хэмжээгээр D витамины агуулмжийг шингээж өгсөн ийм бүтээгдэхүүн байгаа. За ингээд кальц болон D витамин хосолсон байх юм бол хүүхдийн өсөлт хөгжилтөнд хамгийн чухал сайнаар нөлөөлж яадаг байх нь. За тэгэхээр өнөөдөр хүрэлцэн ирсэн хүүхдүүдтэй, цэцэрлэгийн хүүхдүүдтэй өдөр тутмынх нь кальц, D витамины одоо хэмжээг нь өнөөдрийнх нь өдрийн хэрэгцээг нь өгөхөөр ийшээ явцгаая хэдүүлээ. За одоо өнөөдрийн манай матрешконоос гарч ирсэн хамгийн том одоо өсөлтөнд нөлөөлж байгаа зүйл буюу растишка гэж одоо тараг байна. Амьд тараг байгаа. Тэгэхээр энэний талаар бас товчхон мэдээлэл өргүүл. Одоо хамгийн гол нь хүүхдийн өсөлтийг дэмжих кальц D2-ыг одоо зэрэг агуулсан. Сайн хэлсэн тийм ээ. Нэмэлт тослог, үнэр амт оруулагч, тогтворжуулагч, сахар орлуулагч агуулаагүй. Хамгийн гол нь онцлог байх нь тийм амьд тараг. За хугацааны хувьд нь одоо энийг амьд гэхэр ч одоо юу агуулсан болохоор амьд гэж юу ярьж байна. Амьд гэхэр сүүний бактерийн агуулмжтай хамгийн өндөр. За тэгэхээр өнөөдрийн бидний энэ онцолж байгаа растишка тараг маань болохоор түрүү хэлжсэн кальцийн агуулмжтай. За дээрэс нь D витамины агуулмжтай. За дээрэс нь бол ашигтай бактерийг агуулж өгсөн гэдэг утгаараа амьд тараг гэж нэрлэгдээд байгаа. Тэгэхээр амьд тараг буюу ашигтай бактери бас мөн хүүхдийн одоо хоол боловсруулах замын хамгийн чухал зүйл бол одоо энэ пробиотик буюу ашигтай бактери байж байгаа. Тэгэхээр энэ ашигтай бактери бол хүнд одоо яг зохистой хэмжээнийг өдөр тутамдаа авснараа дархлаа тогтолцоог дэмжиж өгч яадаг хамгийн гол одоо чухал зүйл юм а гэдгийг бол шинжилгээ ухаан сүүлийн үед бол маш их судлах боллоо. Тэгээд энэ зүйлийг одоо ингээд бүтээгдэхүүнд болгоод хүүхдүүдийн өдөр тутмын одоо амьд тараг болгоод хэрэгжилж байгаа нь бол бас амьд тараг гэдэг утгаараа энэ хөрөгчөнд 30 хүртэлх хоногийн хугацаанд. Тэрнээс илүү бол хадгалахгүй байх нь шүү дээ, тийм ээ. Хадгалтын хувьд ч гэсэн ер нь бол яг амьдаар нь шинэхнэрээ хэрэглээ, шинэхнэрээ хүүхдүүдэд очиж яадаг байх нь. За тэгэхээр өнөөдрийн
Энэ таргийн онцлог болоод өсөлт хөгжилтөнд бол өдөр тутам хэрэглэх юм бол хамгийн чухал нөлөөлөх нь байна. За тэгэхээр өнөөдрийн ирсэн 112 дугаар цэцэрлэгийн хүүхдүүд дээр өдрийнх нь кальц, витамин D, ашигтай бактерийнх нь одоо өдрийн хэрэглээг нь өгцгөө идэх үү. За хүүхдүүдтэй захимж нэвтрүүлгийн зөвлөмж хэсэг үгээр эхэлж байна. За энэ хэсэгтээ таны хүүхдийг өндөр болгох 5 зөвлөмжийг та бүхэндээ танилцуулж өгье. За эхний зөвлөмж бол өсөлтийн даврыг ялгаруулах чухал байгаа. За тэгэхээр энэ юу байдаг вэ гэхээр 22 цагаас өмнө хүүхдээ унтуулах. За 22 цагаас өмнө хүүхдээ унтуулснараа өсөлтийн давар маш сайн ялгарч яадаг байх нь байна. Ингэснээр хүүхд бол маш өндөр сайн өсөж яадаг байх нь. Хоёр дахь нэг зүйл бол унтахаас өмнө бол хүүхдийг дэлгэц харуулахгүй, уцс тоглуулахгүй ингэж унтуулах юм бол нойрны даавар маш сайн ялгарч хүүхд чинь маш сайн унтна. Энийний хажуугаар өсөлтийн даавар чинь сайн ялгарч хүүхд чинь өндөр болж яадаг байх нэ. За дараагийн нэг чухал зүйл бол хүүхдийн дасгал хөдөлгөөн байж байгаа. За тэгэхээр бол хүүхдийн дасгал хөдөлгөөн хийснээр хүүхдийн одоо өсөлтийн зоонуудад очиж мэдэрснээр хүүхдийн өндөр болох хамгийн гол чухал зүйл бол дасгал хөдөлгөөнтэй холбоотой байдаг баг. Дасгал хөдөлгөөн хийснээр өндөр болно, дээрэс нь булчингийн хөгжил нь сайн явагдаж яадаг ийм чухал зүйл байж байгаа байна. За дараагийн нэг чухал зүйлийг бас танилцуулахад бол их чухал. Энэ юу гэхээр монголчуудын дунд бол хүүхдүүдийн дунд бол амин дэмийн дутагдал маш их дутагдaltaй байна. Тэгэхээр тэн дундаа Д амин дэм. Д амин дэмийн дутмагчтай байгаа нь бол өөрөө хүүхдийн өсөлтөнд хамгийн чухал нөлөө үзүүлж байна. Тэгэхээр Д амин дэмийг агуулсан өнөөдрийн бидний бас онцолж байгаа растишка гэж одоо хүүхдийн амьд таргийг өдөр тутамдаа хэрэглэх юм бол Д амин дэмийн хэрэглээг өдөр тутам авах нь байна. Дараагийн нэг хоёр дахь гол чухал бол энэ амин дэмээсээ бол кальци мөн одоо растишкагаас аваад ах ийм чухал зүйл байж байгаа. За тэгэхээр бол хүүхдээ өдөр тутмынх нь кальц Д амин дэмийг өгөөд байгаа тохиолдолд бол дээрэс нь унтуулж байгаа энэ тохиолдолд бол хүүхд өсөхгүй байна гэж бол байхгүй. Хоёрт дараагийн нэг хэлэх гээд байгаа гол чухал зүйл бол сахартай ундаанаас татгалзах хэрэгтэй. Сахартай ундаа хүүхдийн өсөлтийн процессыг дарангуйж өгч яадаг. Тийм болохоор сахартай ундаа гэхээс илүүтэйгээр Монгол оронд ургаж яадаг анс болон нэрсний цэвэр жүүсүүдийг бид хүүхдүүдтэй сахартай ундааны оронд хэрэглүү занших юм бол хүүхдийн өсөлт бол хамгийн сайн явагдана гэдгийг бол өнөөдрийн нэвтрүүлгээрээ одоо бид нэр онцолж хэлэх байна. За ингээд Монголын хүүхдүүд маш олон болтугай, Монголын хүүхдүүд маш өндөр болох болтугай. Захимж нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна.